өнөөдөр та бүхэнд юу танилцуулах гэж байвал цаасан вау. За энэ дотор юу байгаа вэ? Тагаарэ. За энэ дотор юу байгаа вэ гэвэл за ийм таблет байна. За таблет гэвэл үг нь Apple гэдэг компани гаргасан iPad эсвэл бол Samsung-ийн Galaxy Tab тиймэрхүү юм их алдартай штэ. Гэхдээ Microsoft компани Surface Pro 7 гэдэг юу байгаа юм а, tab байгаа юм а. За ягаад энэ одоо тэрнээс өмнө би бол энэ зүгээр танилцуулж өгч байгаа шүү. Ийм зүйл байлаа. Би энийг авсан чи ийм гоё юм байлаа. Гэхдээ ийм юм жоохон таалагдаагүй гэсэн таалагдаагүй. Тийм юмсуудаа тайлбарж өгч байгаа. Би энийг зарж байгаа хүн биш ээ. Тэгээд надаа энийг зараад өгөөч ээ, аваад өгөөч ээ, Монголоо явуулаад өгөөч ээ гэдэг чат юм уу? Мессеж бол би хариулахгүй шүү гэдгийг хэлээд эхлэе. За энэ бол эхлээд ийм дэлгэцийг нь би эхлээд харуулж өгье. Дэлгэц нь иймэрхүү хэлбэртэй. Хөөдөлт нь ийм, тэгээд уртталт нь ийм байгаа. Надаа хамгийн эхлээд таалагдсан зүйл нь юу вэ гэвэл энэ хөөдөлт нь энэгүй штэ. Ингээд явал ингээд тавьж болох байхгүй юу? Энэ жижиг зүйл гэсэн энд байхгүй бол ямар нэгэн юм үзэхдээ байнга энийг одоо хан дээр тавиад хаан тавих байхгүй эсвэл энэ дээр тавьдаг юмыг ингээд шинээр авах хэрэгтэй штэ. Гэхдээ энэ юу ингээ хөөдөлт нь яг байгаа болохоор надад маш их таалагдсан. Тэгээд иймэрхүү болоод яг ингээд тавьчаад энэ дээр зураг зураад юм бичгэд гар өвддөггүй маш гоё байсан. За тэгээд энэ дээр бас USB хийх боломжтой. Тэгээд бас USB-гаас юм тавьж болно. За тэгээд дэлгэцэн иймэрхүү байгаа. Ингээд дээш шарвал нартай. Яг компьютертэй адилхан байгаа шүү дээ, тийм ээ? Тийм болохоор бид нэр компьютероор хэрэглэдэг бүх зүйлийг эндээс хэрэглэж болно. Гэхдээ нэг харамстай зүйл нь бол тэгвэл application бид нар утсаасаа хэрэглэдэг application болвол энд байхгүй application их байдаг аахгүй юу? Тэр нь жоохон харамстай зүйл. Гэхдээ зүгээрээ би бол тэр тийм биш байсан ч гэсэн энэ маш их таалагдсан болохоор тэр бол зүгээр. За эхлээд ийм дэлгэцэн. Тэгээд иймэрхүү ийм хажуунаас харахад ийм нэмэх уур төн иймэрхүү хэлбэртэй байна гэдгийг харуулж байна. Тэгээд дараа нь юу байгаа вэ гэвэл за энэ нь бол keyboard байна. Энийг бол бас би өөрөө интернетээс захиалж авсан байгаа. Яг энэний таарсан keyboard байгаа. Надад энэ keyboard нь яагаад таалагдсан бэ гэвэл эхлээд энэ артаа амар нэмхэн. Үнэхээр хөнгөн амар нэмхэн байгаа байхгүй. Тэгээд энэ мэдрэмж нь иймэрхүү ингээд зөөлн гэх юм одоо яг гоё мэдрэмжтэй ингээд амар зөөлхөн амар гоё мэдрэмжтэй байхгүй юу? Тэгээд энэ юу надад амар гоё таалагдсан. Тэгээд амар нэмхэн. Тэгээд энэ хоёрыг яаж наана гэвэл ингээд наалгаж байгаа байхгүй юу? Яг ингээд. Тэгэд энэ байгаа болохоор ингээд дээд гадна тавих юу гэх юмте одоо кейсийг авахгүй байсан ч болж байгаа байхгүй юу? Тэгээд ингээд хаагаад ингээд онгойлох боломжтой. Тэгээд ингээд. Вау, энэ амар таалагдсан байгаа. Тэгэд энийг бол яг ингэж наад тавьж болно. Тэгээд энүүгээ бас жоохон ингээд наалдуулаад иймэрхүү хэлбэртэйгээр ингээд тавьсан ч болно. Энэ ингээд гэрэл орж ирдэг байхгүй харагдчих нь уу? Ингээд дотроос нь гэрэл орж ирдэг болохоор харанхуй ингээд гэрэлгүй газар ч гэсэн шөнө ингээд компьютероор юм хийхдээ ч гэсэн энэ гэрэл орж ирж байгаа болохоор энэ юм бүгдээр харагддаг. Тэр нь маш гоё таалагдсан. За энэ бол би харандаагаараа зурсан манай зураг байгаа. Тэгээд энэ дээр ингээд зураг зурах боломжтой. Би нэг зүйлийг хэлье гэвэл Instagram дээр Senatun энэ дээр бичсэн энэ хаяг
Senatun гэдэг хаяган дээр орвол миний зурсан зургнууд маш их байгаа. Тэр зураг нь юу вэ гэвэл би 13-4 жилийн өмнө Солонгост ирээд мэдэрсэн зүйл. Солонгост хэлийг анх мэдхгүй ямар алдаа гаргасан бэ? Тэгээ Солонгост ирээд ямар тэр баг 8-9 настайдаа ирсэн. Тэгээ 8-9 настайдаа хүүхд Солонгост ирээд хэр байсан бэ гэдэг тухай Instagram дээр Senatun гэсэн нэрээр бас зураг зурж байгаа шүү. Уудсуудтай гэсэн энэ хаяган дээр очиод follow хийгээд миний зургийг бас хараарай гэж хэлхийг хүсэж байна. Тэр зургийг би энүүгээр зурж байгаа. Хичээлдээ юм тэмдэглэхтэй ч гэсэн өөр дэвтэр ном авч явахгүйгээр энүүг л авч яваад энэ дээр ингээд бичээд хичээлээ хийхэд болох байхгүй юу? Энэ цэнэглэгдсэн байхгүй юу? Энэ цэнэглэгч болвол миний бодол жоохон том санагдчих байна. Ингээд өөр юм бариад энүүг хамтаа барихад. Тэгтээ би бол гараад өдөржин компьютер гадна өдөржин компьютер хийдэг биш болохоор шөнө ирээд компьютероо цэнэглэцээд өглөө зүгээр л ганцхан энүүгээ бариад гарахад өдөржин цэнэг нь дуустдаг байхгүй юу? Тийм болохоор би нэг хэсвэртэй энүүг барьж явдаггүй. Авч гардаггүй байгаа. Бидний энгийн хэрэгэлдэг цэнэглэлттэй жоохон өөр хэлбэртэй байхгүй юу? Энэ ардаа. Ийм зүг хэлбэртэй байдаг. Тэгээд энэ талд нь харуул энэ нүхэн дээр бас ингээд соронзоор ингээд наалцдаг байгаа. Иймэрхүү. Тэгээ энгийн газар зардаггүй болохоор энүүг алга хийх ч юм уу эсвэл эвдэрх үед дахиж засаад шинээр авах жоохон хэцүү байхаа гэж бодож байна. За тэгээд миний тайлбар маань сайн ойлгогдсон болов? Ойлгогдсон байхаа гэж хүсье. За тэгээд хэрвээ компьютер авахыг хүсэж байгаа. Тэгээд энэ дээр ингээ юм бичээд бичдэг таблийг авахыг хүсэж байгаа хүмүүс сонголтоо хийж чадахгүй байгаа хүмүүстэд жоохон ч юм уу сонголт хийхэд тус болоосоо гэсэндээ энэ бичлэгийг оруулж байна. За ингээд өнөөдөр миний бичлэг маань ингээд дууслаа. Та бүхэн бичлэг жоохон ч юм уу тус болсон болвол лайк дараарай, subscribe дараарай. Тэгээ намайг шеэр хийгээд намайг дэмжиж өгөөрэй. Дараагийн бичлэгээс уулзъя. Баяртай.